Анирхан үчиг толдоод ангир нуур минь мэлтэж байна. Гоёмсог саранд мишээгээд гурван хайрхан минь сүндэрлэж байна. Тунгалаг горхонд хөгж минь дүү чимээлж мөнгөн үдэш нутгийн түмэн минь бүжиж байна. Овс аймгийн Цагаан хайрхан сумын мөндөөхөө мөнгөн үдэш 2023 харшийн сүлд модны наадамд эрхэм нутгийн зун олон та бүхнээ урьж байна. Цэнгүүн 2023 оны 12 дугаар сарын 16-нд 16 цагт дасганы авааны 48 Event Hall ресторанд бидний цэнгүүнд Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Хос Баяр, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Жамсран Жав, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан нутгийн Уугуул Авьяастан Чулуунбаатрын Энх Заяа, залуу дуучин Сүхбаатрын Сүхбат, Хооны мөн хамтлаг, Оросын холбооны улсад болсон дэлхийн эмэгтэй циркийн Гран-при шагналт ариун жаргалнаар оролцсноо. Ерөнхий зохион байгуулагч Увс аймгийн Цагаан хайрхан сумын Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөл нийт төгсөлт хамт олон ахын дүүсээрээ өргөнөөр оролцохыг урьж байна. Харилцах утасны дугаар 91 19 69 99 3 02 33 88 46 06 18.